Дөрөвдүгээр сарын 30-ны өдөр авилгатай тэмцэх газрын дарга хатад даргад нэр дэвшигчдийн томилгоотой холбогдуулаад нээлттэй хэлцүүлэг зохион байгуулсан байгаа. Хууль зүйн байнгын хороо нэр бүхий гишүүд хамтраад тэгээ үүнд төрийн бус байгууллага, иргэний нийгмийн байгууллагууд, иргэдийн төлөөлөл 85 хүн оролцсон. 6 улсын хурлын гишүүн оролцсон. За 23 иргэн, 4 хурлын гишүүн асуулт асууж хариултаа авсан. Тэгээд энэ хэлцүүлгийн үр дүнд бол олон нийтийн төлөөллийн зүгээс энэ хоёр нэр дэвшигчийг томилуулахгүй байх тийм үндэслэл гараагүй гэж үзсэн. Хэлцүүлэгт оролцогчид эргэлзээтэй асуултууд байсан боловч хоёр нэр дэвшигчийн одоо өмнөө тавьсан зорилгоо ухамсарлаж байгаа, олон нийтийн хүлээлтийг ойлгож байгаа, цаашдаа бас өөрчлөлтийн төлөө ажиллах энэ эрмэлзлээ илэрхийлснэг нь нэлээд дэмжиж томилгоогийн дэмжих зүйтэй гэж хэлцүүлгээс үтсэн байгааг бас улсын хурлд мэдээлээ. За энэ хэд хэдэн бас асуудлуудыг би тухайн хэлцүүлгээ үеэр захиж хэлсэн. Энийг бас энд норшиж давтаад явах бай. За зарим биднээс шалтгааллах бас зарим зүйлүүд байгаа. Энийг бас тодорхой хууль тогтоомжийн өөрчлөлтийг оруулах, энэ улс төрийн шийдвэрүүдийг гаргах, ажиллаа явах боломжоор нь хангах энэ чиглэлээр бас хамтарч ажиллах зүйтэй гэж үзэж байгаа. Тэгээ энэ нэг нь одоо энэ 33 их найд төвөргийг өшөөлөөр хамраалаад шалгаж болохгүй та холбоотой нэг мэдээлэл хийсэн их чаргалгүй. Тэгээ энэ бол яг тэр яаж үлдгэцсэн байдлыг нь миний хувьд бол шалгаж болно гэж ойлгож байгаа. Өөрөөр хэлбэл энэ албан тушаалын хэтрүүлсэн, уруулсан нөхцөл байдал энэ зүйлүүдийн нь бол өршөөлөө хувьд ороогүй байгаа. Тийм учраас энүүгээр нь бас нэг талаас та бүхний талаас барих боломжтой ингэж харж байгаа. А нөгөө талаас бидний зүгээс бас давхар хийх, хамтарч ажиллах ажлууд байна. 2015 онд эдийн засгийн ил тод байдлын хууль гэж байгаа. За тэгээ энийг нь бол ер нь хүчингү болох шаардлагатай гэж үзэж байгаа. Би гишүүдтэй хамтарч ажиллая. Тэгээ энэ чиглэлээр бас алхам хий. Тэгээ тэр үед 2015 онд улсын хурлын дараагаар Зандаахуугийн холбоотой ажиллаж исэн. Тэгээ одоо хоёр хүний бас өргөн барьсан танилцуулгыг хийсэн учраас өөрөөс нь асууя. Ягаад ийм одоо ноцтой хууль баталгуулсан юм бэ та? Та их хурлын дарга байсан. Тэр үед одоо бүх асуудлуудыг шийддэг байсан. Авилгатай тэмцэх газрын даргаар одоо ажиллаж байгаа их чаргалгүй энэ бол бондын мөнгө гэж хэлсэн. Алтан уйг гоос эхлээл Чингис бонд, Дэмсан бонд, Самурай бонд, Мазалай бонд. Би олон удаа хэлж байгаа. Эдийн засгийг самраад дампуурлын ирмэгт авчирсан. Энэ бүгдийг нь өршөөн илтрүүлээд бүх хүмүүсийг хариуцлагаас бултуулснаар цаашдын өөрчлөлт чинь гарахгүй юм нөхцөл байдал үүсээд байна. Хүнийг нь солидог бодиттой өөрчлөлт гарахгүй. Тэгээ яагаад юм хөл баталгуулсан юм бэ? Яаж айдгаар микрофоныг өгье. Улсын хурал хариуцлагатай баймир байгаа. 33 их найд бонд хоёр бол хоорондоо ямар нэгэн холбоо байхгүй. 15 онд гарсан эдийн засгийн ил тод байдлын хууль 1990-с 2015 хүртэл нуугдсан хөрөнгө хоёр хоорондоо ямар нэгэн холбоо байхгүй. Тэгэхээр энэнийхээ учрыг шинэ улсын хурл олоод ярихгүй бол ийм нэг популист яринууд явагдаад байгаа. Тэр үед Ардын нам байсан, Монгол Ардын Усгал нам байсан бүгдээрээ ярьжгаад энэ хуулийг гаргахын зүйтэй гэж үзсэн. Би бол хурл даргалдаг хүн. Төрүүчийн их хурлын гаргасан шийдвэрийг дангаараа хариуцахгүй. Буруу бол хүчингү болгоо. Би тэрийг ерөөсөө өмгөөлөхгүй. Нэг юм сайн юм нь энэ 33 их найд бол нуугдмал хөрөнгө ил болсон болохоос буцаа төлөх тухай асуудал байхгүй. Одоо энэ 33 их найдын ард эзнийг бичээд улсын хурл бүгдийн ил болго. Тэгээ хин гэдэг хүн ямар хөрөнгөө тайлбарлаж чадахгүйг нь дахиад зарл. Энийг сайн талын олж харах хэрэгтэй. Нуугдсан хөрөнгийг ил болохгүй хизээч ил болохооргүй ийм нөхцөл байдал тэр үед байсан. 90 оноос эхлээд манай татварын хууль бол их өндөр байсан. Тэрнээс болоод бизнесмэнүүд хөрөнгөө бүртгүүлдэг байсан. Юу ч гэсэн бүртгүүлчлээ. Одоо энэ бүртгүүлсэн хөрөнгийг хууль ёсоор олж авсан хэсгийг энэ их хурл шалгаад хууль бус бол хариуцлагын үйлчилгээд явах хэрэгтэй.
Энэ материалыг нууцлаж байгаа юм байхгүй, арднаас эдийн зүв энийг шалгаад туулын багт бол нээлттэй байх ёстой. Энийг өмөрч байгаа юм ерөөсөө байхгүй. Тэгэхээр энэ бол түүхэн үүргээ гүйцэтгэсэн хууль байгаа. Одоо бүх юмын ил болох ажлыг энэ нэг хурл хийх хэрэгтэй. Энэ бол маш амархан. 33 их найт төрөг байна, ард нь хин гэдэг хүн хэдэн төрөний хөрөнгө ил болгосон гэдгийг татварын газраас гаргаад их хурл вебсайт дээр тавьчих хэрэгтэй. 65-уулаа байж ч энэ бас хүнгийн зүв байхгүй, материал нөлөө сунгаад ах хэрэггүй. Буруу бол буруу, зөв бол зөв нь хэлэл яв. Би харин энэ томилготой холбоотой ийм яриа гарсанд бол дэмжиж байгаа. Одоо 33 найдаа бүгдийн нэгэнтэй болгоо зарлчих маргааш сайт дээр. Тэгээ энэ хоёр хүнээс тэр 33 найд дотор үндсгүй өрөнгөсөн бүгдээрэнгийн эрүүгээр гүсгээд тусгай зүйл анги эрүүгээ хөл нэмэгдсэн штэ. Өчтөр байнга орон зурсаар ирсэн. Үндсгүй өрөнгөсөн бүх хүнийг хөрөнгөний хураагаад ажлаас нь халаа явуул. Наа чи ялтай хорих ялтай. Тэгэхээр манай төрүүчийн хурлын хийсэн ажлыг энэ их хурл дуусгах хэрэгтэй. Ямар ч байсан 33 их найдын ил болгоод өглөө одоо арга хэмжээг авцгаа. 65 гишүүнтэй намд энэ арга хэмжээг авах бүрэн боломж байгаа. Тэгээ эрэх 7 хоногос энийг хийх хэрэгтэй. За, аюур сайхан гишүүн тодруулаа 1 минут. За, 33 их найдын нэг хэсэг нь бонд юм шүү. 2012 оноос 13 оноос эхэлж явсан тэр мөнгөнүүд бас тэр дотор нь байгаа гэдгийг хариуцлагатай үн жигсэн өчтөрийн хуульцсан байнгын орооны урал дээр мэдээлэл хийж илээ. Тэгээ нэг хэсэг нь бол яг хаа зарим хэсэг нь бас үгүйсэхгүй зарим бизнесмэнүүдийн бас нэг янз бүрийн шалтгаанаар мэдээлэл чадаагүй байсан мөнгөнүүд гэж. Тэрийг нь ялгаж салах боломжтой гэж бодож байгаа. А нийт санаа нь бол энэ одоо авилгачдыг өршөөн хилдрүүлэхэд чиглэгдсэн Монгол төр улсын хурал 2-р хуулаа баталсан юм. Тэгэхээр ийм одоо нөхцөл байдлыг ил болгож зохих шийдтгэлийг нь оногдуулах, хууль бус хөрөнгийг илчлэх, хариуцлагыг нь оногдуулах энэ асуудлыг ярихлаар ус төржүүллээ гэдэг, популизм хийлээ гэдэг ингэж ялаас мултардаг энэ нөхцөл байдлыг одоо бид нар тасран зогсоох ёстой шүү. Энэ улсын хурал ажиллаа хийнэ. А гэхдээ өнгөрсөн юмнуудыг бас засах